Казахстаны алдарт Кизил май шидэт улаан тосыг та бүхэнд зөвлөн танилцуулж байна. Их олон хүмүүс бас асууж сургалж байгаа учраас яг албан ёсоор оруулж ирж байгаа дистрибьютор байгууллагын албан ёсны патентын эрхтэйгээр нь дахиад нэг танилцуулж өгье гэж бодож байна. За, хоол боловсруулах эрхтэн системд бол 100% хүрч үйлчилдэг. За, байгалийн гаралтай химийн элдэв орц найрлагагүй. За, монголчуудад бол шидэт улаан тос гэдэг нэршлээр танигдсан Кизил май. За, өдөр тутмын өрхийн гэр бүлийн бүх насны бүх хүмүүсийн яалт байхгүй сонголт хэрэглээ мөн шүү гэдгийг зөвлөж хүргэмээр байна. За, ерөнхийдөө бол одоо хүний хоол боловсруулах эрхтэн системд үүсэж байгаа эмгэгүүд, ходоодны шарх улайлт, за нарийн бүдүүн гэдсэнд үүсэж байгаа асуудлууд, за амны салст хөндий, цагаан улаан хоолой, за бүр шулуун гэдсэнд хүртэл хүрч үйлчилдэг. За, кизил май бол хүний биед шимэгдэл хамгийн өндөртэй, за үр дүн бол хамгийн супер бүтээгдэхүүн шүү гэдгийг сануулж хэлмээр байна. За, кизил май шидэт улаан тос албан ёсны борлуулалт зөвлөгөө мэдээллийг өгөх утасны дугаар 94 46 20 тэг тэг 88 54 49 97.